Ямар гоё юм те. Тодоо. Гоё. Наач тодоо. Тодоо. Хөө тодоо. Хөө тодоо. Хөө. Хүү мөн бэ? Хэн бэ? Хөө хандаа. Энэ өмнө миний найзууд байсан юм аа. Мөн бэ шүү дээ. Чи яагаад Facebook мөнгөтэй орж ирэхгүй яваад байгаа юм бэ? Амьд байгаа юм. Ороод байгаа шүү дээ. Үгүй ээ. Тэр чинь би ороогүй. Тэгээ чамаас өөр хэн орох юм? Найз нь найз охинтой болсон. Уучлаарай. Чи чадахгүй байгаа уучлаарай. 10 хэдэн жил найзалсан, хоёр найзалсан 6 сарын өмнө. Найз охин. Тодоо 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 ганцхан өдөр. Уучлаарай баяртай. Шууд ганцхан өдөр. Ганцхан өдөр шүү. Юу Ганцхан өдөр. юу 6 сарын 20-нд тэр өдөр яах юм? J паркт тоглолттой байхгүй юу? Чи 10 жил найзалсан хоёр найздаа ганцхан өдөр л зав гаргаж гуйж. Явъя. Амжихгүй байгаа уучлаарай. Тодоо! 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 Намайг цуухгүй нэ миний муу найз. Наргиз ингэж оргиж авсан хайрын тэр цаг найз гээд нөхөр гээд байсан сайхан найз нар одоо хажуу. Харин чи минь одоо яаж хавтаа зүв зүгээр байсан чи зүв зүгээр. Харин тэдний зүгээр байсан гэдэгт бид итгэхгүй хараагүй. Энэ бүхнийг бидний нүдээр хараагүй. Харин энэ дундаа бид харсан юм шиг хэлчихье. Хэцүү нэг дөрөв зохив тэд байсан анхийг уусан бүхэл хүмүүс зогсон нүцэн цоцон харин сүүлд нь хинэн буруудав мөнгө удаа нүд цагаан харин миний найз гудаа цагаан дүлэгчих юм да. Ханиж яваа бүхрээ хадаж яваад мороо гिचэр миний найз юунд хүн чулуу тэргүүлэвтэй. Тэр мусаа залуус цагаан тулгаан найзаа хавран атуус мэт тааштай цаашдаа миний найз хэлсээгээ суулгасан гэж хүмүүс надад дуулгасан. Бидний найз буулгасан түүнийг сонсоод харуулсан насан өндөр болсон гэж чамайг санал би гэж суун. Яасан бэ миний хараа? Миний найзууд надаас буян нэхэд байгаа шиг байна. Ямар найз? Би чинь нэг 10 жил найзалсан хоёр найзтай шин. Тэгээд бид нар ярьдаг байсан байхгүй юу? Би энэ 6 сарын 20 тэр тоглолтыг үзчихв. Ямар тоглолт? Үгүй чи мэдээг мө дэлхийн одод Монголд ирсэн байна шүү дээ. Чи бод доо. Чиний краш J Park. Миний краш JC. Дээрэс нь Blue. Long shot. Дэлхийн одод Монголд ирчээд байна, ойлгож байна уу? Харин хараа ингэж хэлсэн байхгүй та. Анх би JC-г рассус нанна гэж гарч ирж байхад би краш жисэн байхгүй юу? Тэгээд zoom in, zoom out гэж байхад манай Васко аймар краш жисэн байхгүй юу? Тэгээд бид нар ингээд цусан тангараг ингээд гараа өргөөд ингээд цусан тангараг өргөөд заавал JC-гийн тоглолтыг үзнэ шүү гээд бид нар ингээд цусан тангараг өргөж исэн байхгүй юу? Тэгээд одоо би ямар ч байсан одоо цуг үзэхгүй бол болохгүй байхаа. Тэгэхгүй бол бас хэцүү тийм. 6 сарын 20-нд арай. Тэнгуү чи одоо бод ингээ гадагшаа явж энэ тоглолтыг үзэх юм бол онгоцны тийз, билет, буудал, за тэгээд амрах газар, хоол унд гээд маш их зардал гарна. Тэнгууд энэ манай энэ Evandis Entertainment маань Монголдоо дандаа дэлхийн оддыг авчирч байна. Өмнө ямар ямар олон том оддыг авчирлаа тий. Тэ Рен, Big Bang Taehyun. Одоо тэгвэл чиний краш J Park ирчээд байна. Миний краш JC ирчээд байна. А? Юу хэдэнд гэнэ хараа? 6 сарын 20-нд гол нь энэ чинь хараа энэ тоглолтыг монголчууд аль болох олон хүн үзэх хэрэгтэй. Гол нь ийм олон хүн үзчихэж энэ чинь дараа дараа өөр өөр том одод бас авчирна шүү дээ. Тийм болохоор цөөхөн хүн үзэж болохгүй. Олон хүн үзэх хэрэгтэй. Тийм болохоор би үзье. Тэгэхгүй. Үгүй хараа чи угаасаа үзэж чадахгүй мэн. Юу яагаад вэ? Чи манай ээжийн дүүгийнх нь хүүхдийг тосож авна шүү дээ. Үгүй тэр мөнгө чинь би тос чи өөрөө тосчоор яа тийм. Би завгүй болчлоо. Чи юутай юм? Наадахыг чи үзнэ шүү дээ. Ингээл толгой руу цохиод авах шиг л боллоо. Тэгээд энэ чинь миний мөрөөдөл шүү дээ. Миний ч гэсэн мөрөөдөл. Ээж минь үнэн хэлдэг биш дээ. Хүнтэй үерхэж гэж битгий яраарай. Тэгээл Чи одоо юу яриад байгаа юу ч би. Би нөгөө гэнэт хүнтэй үерхэх за айгүй эвгүй байх шиг үнэ нах гээл гинт пил гээл орж байна. Зуны сар ямар 6 биш Харин дээ. тий. Жеси ямар 2 ирэх биш дээ. Чи юу тэгэхээр ямар салахгүй ч биш дээ. Хөөе би үзэн шүү хөө хэлсэн шүү. За тэгэр. За юу өмснө үү? Арай. Хөөе. Хөөе хараа. Ирэхээс өмнө хэлэхгүй дээ. Юу, чи намайг араар тавьчих юм уу? Харин тэгсэн юм шиг байна. Харин уучлаарай. Тэгсэн юм шиг байна. Тэр ч одоо хаашаа хоёулаа салах юм уу? Тийм юм шиг байна. Тэгэхээр би 6 сарын 20-нд найзуудтайгаа явж тоглолтоо бол үзэх нь шүү дээ, тэ? За салъя гүйцээ. Залуу минь чамд амжилт хүсье. Та хоёр үерхэж болно. Би хүмүүст гай болоод яах юм бэ? Баяртай. Оо нээрээ. За би цохихгүй зүгээр баярлалаа л гэж. За амжилт хүсье. Энэ залуугаа хайрлаарай. Гоё нүдэн дулаахан залуу байна. За одоо минь өнөөдөр чиний амьдрал ингэж сүрж байгаа шүү. <laughs> Наад залуугаа хайрлаарай. Yes! Энэ мэдрэл муутай юм. Үгүй шүү дээ. I bet I harder wait a minute girl 어디가 너무 쳐다봐서 미안해 근데 네가 너무 섹시해서 눈을 뗄 수가 없어 보고 싶어 너의 몸 몸매 몸 몸매 몸 몸매 yeah. 너의 몸 몸매 몸 몸 몸매 Alright yeah. 네 앞에 서면 비욘세 엉덩이도 납작해.